Эрсурууч нэвтрүүлэг энэ удаагийнхан дугаарыг үзэгчдэд бүхэндээ хүргэх гэж байна. Тэгэхээр өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид Төв аймгийн Баян Чанман сумын засаг даргын орлогчоор ажиллаж байсан Хамбаатар гэх залуу одоо мөн одоо сумын ажилтан бүсгүйг хөтөө хээр авчиж жагаад бас хүчинцэн гэсэн энэ хэрэг явдлын мөрөөр явах гэж байгаа юм. Тэгэхээр чухамдаа бол яг хэрэг явдал юу болсон, өнөөдөр бодит байдал ямар байна, цаашид энэ хэрэг явдал энэ асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх байдал харагдаж байна вэ гэдгийг өнөөдрийнхөө 90 сурвалж нэвтрүүлгээр үзэж та бүхэндээ хүргэх гэж байгаа юм. Одоо манай телевизэд манай нэвтрүүлэгт бас яриа хөрөгч нь өөрөө өгч байгаа гэдэг утгаар бол бид бас энэ асуудлыг яг үнэн мөнгөний юу болсон бэ гэдгийг бол хөрөхийг хичээж байгаа. Тэгэхээр би юунаас яриагаа эхлэмээр байна гэхээр чи одоо ингээд ингээ ухаан алдаад тэрнээс хойш юу болсныг ерөөсөө мэдэхгүй байгаа гэж байгаа шүү дээ тий. Энэ талаар ингээд ярих хэрэг надад үнэн хэрэгцээ. Өөрөө бол ингээд нэг сошиалор гарцсан тэр мэдээллийг хараад уншижил байгаа х тий. Анхын мэдээллүүдийг уншичаад үнэхээр их гайхсан. Яг тэр хүмүүс яг тэр тухайн процесс болж явах тажид нь байсан юм шиг яг хараад мэдэр үзсэн юм шиг яриад элдв янзаар одоо намайг нэр хүндэд халдсан тиймэрхүү мэдээллүүд гарсан түнхээр их харамсаж байгаа. Гарсан мэдээллүүдээр тийм найр майранд очисон, архиусан энтергээд нэг тиймэрхүү мэдээллүүд гарсан мэлээ. Тэр үед бол ерөөсөө тийм зүйл өгт болоогүй. Орон даяар ингээл ийм сайтуудаар нэр хүндэд мань халтсан ийм мэдээлүүд гараад байгаа нь ер нь цааш тийм энэ амьдралд айгүйх нөлөө үзүүлээд юм. Тэгээд албан тушаалаа ашиглаад хэр хөтөө авчиж ядаа өөрхөн эрхэлж байгаа албан тушаалтай холбогдож малын өвчин гарлаа. Тэгээд чи яралтай хүрээтэр гэж хэлээ дуудлага өгөөд за тэгээ энийг бол бид нэр тоглож ярэг байна гэд мэдээж дээд албан тушаалын хүн өөрийнх нь ажил үүрэгтэй холбоотой үүрэг гэрэлэр хүн биелүүлнэ. За тэр нумалынхаа одоо чагнуур одоо тэр хэрэгцээтэй тоног төхөөрөмж юмнуудаа аваад тэг өөрийнх нь дуудлагаар явуулсан тамгын газрын дарга явуулсан машинд суугаад ингээд явсан байдаг. За тэгээд очисныхын дараагаар нөгөө дуудлага нь бол худлаа дуудлага. А тэгээд нэгэнт хот тээ буцаагаад явъя гэхлээр нөгөө сууж очсон машинд буцаацсан. Буцаад явах боломж авахгүй юм гээд сумгад төс 20 км-ийн цаана. Тэгээ нөгөө хүмүүсийг хүлээж аваад буцаж явах замдаа л одоо энэ гэмтрэг болсон байдаг л да. Ялангуяа бэлгийн хүчирхийлэл, бэлгийн эрхшээнд халдсан гэмтрэг бол баг гэрчгүй шах байдаг нь шүү дээ. Тэ мэ? Энд дөр хоёр өнөө хооронд годоод өнгөрчдөг. Их одоо нууцх том шинжтэй. А зүгээр хамгийн эхэлж хэргийн газар хэцүү юм бол одоо мэдээж одоо тэр жолооч нар тэр одоо бас ажиглаад одоо хэрэг хэрэггүй болсон агч байгаа хгүй зөвхөн одоо хүчирхийллээс үүссэн тийм горууш биш вэ наа гадны биетийн нөлөөлөөр энэ үгтэй бас хүнд горууш учирцсан байна гэдэг нь шинжээч нэгдүүд гаргацсан байгаа анх ирсэн нөхцөл байдал аргалгааны өмнө аргалгааны дараа хүрсэн хүндрэлүүдтэй ер нь бол одоо биед ил болон тал үүсэн шахууд бүгдэн дээр нь зогтмолдод дуусар гарцсан мэдээж эрүүл мэндийн хувьд бол асар их хэрэг хөгжсөн байгаа шүү дээ одоо шин дотор одоо тэр нарийн гидснийхээ 3/1-ийг тайруулсан. Тэгээд давсган цаороо давсгандаа нөхөх хагалгаа илгэсэн гэд. Эрүүл мэндийн хувьд бол одоо дахин нөхөж сэрэх боломжгүйгээр олон хохирлуудыг үүсгэсэн байгаа. За тэгээд цаашаа мэдээж эмэгтэй хүний хувьд бас их хүн бол чадах уугүй юу гэдэг асуудлыг бол мэдээж одоо биеийнх нь хэр зэрэг нөхөн сэрэж яах гэдэгээс шалтгаалаад үүсэх асуудлууд байна л да. Анх хагалгаанд орсноос хойш ингээл хоёр удаагийн хагалгаанд ороход санхүүгийн асуудал маш хүнд байсан. Тэгээд ер нь бол ахトゥ олонтой ахトゥгийн буянаралтын ерөөхдөө бол тэгээд сайн санаатай хүмүүс маш их байсан. Тусалсан, дэмжсэн тийм хүмүүс маш их байсан. Учираас тэр хүмүүсийн дэмжлэгээр өдий болтлоо одоо ингээд босоод явж байна. Тэр хэрэг явдалд оролцсон, гэрчилсэн, харсан гэдэг ямар нэг хүмүүс яг өөртөө чинь ингэж бичилж яриад ямар нэг одоо өөрчлөлт гуйхч байдаг юм уу? Тиймэрхүү үйлдэл ер нь хийвүү? Тийм үйлдэл ерөөсөй байхгүй. Эхлээд хохирогчийг өрөвддөг. Тэгээд дараад нь хохирогчийн тухай ярьж эхэлдэг. Дараад нь тодорхой хугацааны дараагаар гарч байгаа элдв мэдээллүүдээс болоод нөх хохирогчоо буруутгаад эхэлдэг. Тэр ер нь яах гэж оцсон юм. Гэхдээ очихгүй л байсан бол гэмтрэг болохгүй л байх байсан биз ч гэдэг юм. Зоригтой үлдгэж чаг гэмтрэгийг нөх гэмтрэг үлдчих юм өөрсдөө төлөвлөсөн байдаг.
нэгэн төлөвлөсөн үйлдэлээр явагдаж байгаа учраас тэрний сценаар бичигдсэн л гэсэн үг. Хамгийн газрын дарга Аринболд яагаад өөрийнхөө уцаар биш сумын засаг даргын орлогчийн уцаар ярив? Үхэр үхсэн байна, хурдан эргэж худлаа хэлж ирүүлэх санаа хэнийх байв? Ирүүлсний дараа юу болох тухай ярилцсан зүйл байсан уу үгүй юу гэд олон асуултууд гардаг. Харин мэрэгжилтэн бэ? Хиний үхэр юм бэ? Үхэр үхсэн гэдэг мэдээлэл ирээгүй гэж байна гэхтэн. Аринболд хиний үхэр байх нь ямар хамаатай юм? Сонгон хайрхан дүүргээс нэг эмч ирнэ, тэгээд чи байхад болно. Яаралтайр унаа явуулчихлаа гэсэн байдаг. Гендер цөөрсөн хүчрхийл гэж юу юм бэ гэдэг ойлголт бас хүмүүст өгсдөө. Тэгэхээр хүйсэр нь ялгарч байгаа юм тэгээд бид нар хэлээд та. Тэр хүн эмхтэй болж төрснийхөө төлөө нөө хэнийгэн хүний эрхшээлд авах юм шиг. Эсвэл тэр хүн эрэгтэй болж төрснийхөө хэнийгэн хүний хүслийг биелүүлэгч юм шиг гэд хүйсэр нь ялгарч чандж байгаа энэ гэмтэргүүдийг хэлж байгаа. Шүүх өөрийнхөө эрх мэдлийн хүрээнд бол энэ хэргийг одоо эргэн байдлын шийдэх үеийн 16 зааснаар бол талбараас нь бодиттой бас шалгаж тогтоогүй байна. Энэ гэмтрэгт хамааралтай бас төсөл байдлыг бүрэн тогтоогоогүй байна. Мөн одоо гэмтрэгт хамтран оролцсон байх төсөл байдлыг бас тогтоогоогүй байна. Зарим нэг одоо тэр иргэний нэхэмжлийн асуудлуудыг бас бүрэн шийдэхгүй байна гэж тодорхой үйлдэлүүдээр бол шүүх одоо өөр хэрэг мэдлийн хүрээнд бол дахин нэмэгдүүлж буцаасан. Зөв өмүүлэгчийн байршилс бол энэ бас ингэж хэтэрхий одоо цаг хугацаа алдаж байгаа үйл явц нөөрэ бас прокурорын байгууллагын одоо бас алдаатай тал байна гэж. Өөрөлдөхүүд эргэн байцаа шийдэх үйл 214 заадаг. Прокурор хянуцах асуудлаа дутуу хинжээ гэдэг дээр үндсэндээ шүүхүүд энэ асуудал. Тэгээ нэг байршилс хандсанд бол одоо хөгчүүд бас хөршийн тал бол бас их сэтгэлд нийлэмжтэй байгаа. Өөрөлдөх юм бол бас бидний хүсчээсэн асуудлуудаар бид нэрээсээ бас буцаах ийм одоо тактик үл ярьжсэн. Тэгэхээр бид нүгсд гарахаас өмнө шүүх өөрийнхөө эрх мэдлээр буцаацгаа. Эх сурвалж нэвтрүүлгийн сурвалжлах баг бид одоо яг энэ баян чандамныг зорж явна. Ер нь бол яг хэрэг явдал болсон газар бол баян чандамны засаг захиргаатай холбоотой тэнд ажилладаг хүмүүстэй холбоотой ийм л хэрэг явдал шүү дээ. Тэгэхээр яг хэргийн газар хаана уусан бэ гэдгийг бол бид бас зөвчлээд ингээ явж байгаа. Тэгэхээр бидний ард харагдаж байгаа тэр нэг уулын ам энэ харлаад байгаа хэсгийн тэр яг хойхнод бол яг одоо нөгөө хэрэг гарсан гэж тайлбарлаж юм байна. За бид нар Төв аймгийн Баян Чандмын сумын засаг дарга Баяр Нэмэгт даргаас бас тодруулга авах гээд ирж байгаа. Энд байна уу? Сайн байна уу дарга? Би үнцгийн телевизээс явж байна. Утаа яасан? Нөгөө утаар яриад ирсэн сэтгэлж байна л да. Тий. Тэг яасан. Үгүй яах уу? Таныг бас ярьслаг би тодорхой товчхон хариулт бас өгч хүлээв үү гэж нөгөө л нэг асуулаар л нэвтрүүлэг билдэж байна. Яга таныг бас зорж ирж байгаа бүр энэ чандмын сумыг зориод ирээгүй л энэ чи ерөөхдөө ерэн сурчлах нэвтрүүлэг бодит байдлын газар дээр юу болсон гэдгийг л үзүүлэх хэрэгтэй. Тэгэхээр таны орлогч байсан хүн л одоо өнөөдөр бас ингээд асуудал толгочтой байна шүү дээ тий. Тэгэхээр бас та ахалж ажиллаж байсан хүний хувьд энэ хүн нь өөрөө хүн чанарын хувьд ямар хүн байсан, яагаад ийм хэрэг явдалд оролцох болов, ер нь өмнө нь бас ингэж архитаар сууж байсан ийм тохиолдол байдığımгүй юм уу гэдэг талаар хариулт өгөх байх гэж бодоод хүрээд ирлээ. Ер нь бол архитаар суудгүй хөхтэйс. Тан 6 жил ажилласан. 6 жил ажиллахдаа нэг удаа согтуу байж үцээгүй. Одоо манай надаас өөр бус хүмүүс бүгдээрээ хэлнэ. Тэгээд ийм хэрэг тоолбогдсон байгаа. Тэгээд хуулийн байгууллага нь шалгаж байгаа бах. Мэргэжилтнээр ажиллаж байгаа бэгийн тухайд бол бас та яв хэлэх үү? Ажиллаад ер нь их удаагүй хөвгт баг тий. Хохирогч болчиход байгаа юм гэдэг юм уу? Бас тэр хөвгт бол бас их зөв сайн хөвгтэйсэн. Манай хүнсний аюулгүй байдлын байцагч, мал эмнэлгийн үржлийн засгийн мэрэгчлэлтэн байсан. Тэр одоо өдөр бол уул нь яг хурлалтай байсан. Тэгэл хурал дээрсэн дээ. Тэр өдөрөнд би байгаагүй. Байгаагүй. Би зүгээр. Та тэгэхээр яг тодорхой бол ер нь энэ асуудал хэрэг явдал дээр хариулт өгөх өшөө тайлбар хийх боломжгүй. Тий, боломжгүй.
энийг мэдхгүй гэж одоо юм тайлбар хийгээл үнэлт хийх бахад бол үнэхээр боломжгүй. Аха. За. За. За байж. За тэгэхээр их сурууч нэвтрүүлгийнх нь л баг бид нар ерөөсөө явсаар агаад яг энэ баян чандман сумынхаа засаг даргатай сая уулзчлаа ашгүй тэг ямар боловч тайлбарыг авлаа. Ерөөхдөө бол бидний өнөөдрийн үзэгч та бүхэнд хүргэж байгаа энэ хэрэг явдлын одоо яллагдагчаар татагдаад шалгагдж байгаа Ханбаатар болон бас хохирогч болчихсон байгаа Бэгийн тухайд бол ямар хүмүүс вэ гэдгийг нь бол одоо яг удирдах ажилдаг хүний хувьд бол өөрийнхөө үзэл бодлыг бидэнд хэллээ. Хохирогчийн хувьд бол эргэж одоо энэ байгууллагад ирж ажиллах, энэ хамт олон дотор байх, энэ нутаг орнд амьдрах ямар ч одоо тийм нөхцөл боломжгүй босон гэдгийг бол хэлжээсэн. Харамсалтай нь мөрдөн байцаалтын ажиллагаа үргэлжилж байгаа явж байгаа дуусаагүй учраас бид нэрийг бол хууль хяналтын байгууллагаас ярилцлага өгөхийг зөвшөөрөхгүй байгаа гэсэн. Тэгвэл бид нар ямар боловч жоохон бага боловч тодруулга авч амжлаа. Тэгэхээр бид нар уул нь бол яг энэ баян чандамны нөгөө одоо яг хэрэг гарсан газар руу ингээд явж исэн. Харамсалтай нь одоо манай машин одоогор бол яг цасан цуучхад зам таарсан машинтай бид ингээд гаргаж өгөөчэйгээд байж байна. А энэс нэг 100-аад метрийн зайтай тэнд шон харагдаад байгаа энэ уулын бэлт. Тэгээд нөгөө бэ маа нөгөө айгаад айсанд болоод тэр шон руу мүлхэж очоод нэг араар нь нуугч ясан гэдэг шон нь бол тэр уулын бас бэлт харагдаад байгаа. Уул нь бол ойрхон байгаа боловч яалтчгүй одоо энэ цаг агаар юм нөхцөл байдлын цасны байдал бол бид нарыг бол тийшээ явуулах нөхцөлд очиулахгүй байна. Монгол улсын эрүүгийн хэрэгцүүлэн орчин нь өөрөө хогорсон хүн энэ одоо шүүхурлын дараа яах вэ гэдгийг шийдэдэггүй ийм сул талтай. Яг одоо энэ одоо тохиолд буюу кейс дээр тий хогорчийн маань нэгдүгээр хөдөлмөрийн эрх хоёрдугаар цаашд хэрхэн амьдрах вэ? Нийгэмтэй нийгмийн одоо сэтгэл зүйн одоо эвдрэлгүй гişүүн байх вэ гэдэг асуулт өнөөдөр орхигдсон. Ер нь сэтгэл зүйн гимтлийг өнөөдөр одоо яг хуулийн байгууллагаар нөхөн тогтоодог аргачлал өнөөдөр хүртэл Монголд байхгүй байгаа. Ягаад гэвэл одоо энийг иргэний журмаар хэмжлэл гэдэг. Ямар хэмжээний гимтэл учирцсан энэнд хэдийн хугацаа зарцуулаад ямар хэмжээний зардал зарцуулаад эмчилгээ үүдийг тогтоож чаддгүй. Зөвхөн зүгээр нэг хүнэд одоо эдийн засгийн хохирол, эрүүл мэндийн хохирол, дэмтрийн хохирол биш шүү дээ. Бүхэл бүтэн айл гэрийн дэмтрийн хохирол очиад байгаа хэрэг. Дээрээс нь бүхэл бүтэн айлын санхүүд бас их хүндрэл учруулж байгаа. Энэ нөхний хувьд бол Улаанбаатарт гэр орон байхгүй. Өөрөө эмнэлгээр явж байхдаа эн чинь байр хөлсөлж ирсэн. Одоо байраа хөлсөлж дийлхий ойлоод одоо хашаа өшөө хөлсөлж эхэлж байна. Тэгээд хашаа өшингээд хөлсөлж дийлхий ойлоод ирэхлээр яах вэ? Ажилгүй байгаа хүн чинь. Тэгээ байнгын одоо эрүүл мэндийн хувьд эмчилгээнд байж байгаа. Тэгээд нөгөө энэ зардлуудаа төлж чадахгүй болоод ирэхлээр энэ хүн цаашаа яах вэ? Тэгэхээр энэ дээр бидний хувьд одоо хамгийн их шаардлагатай юм маань юу гэдэг вэ гэхээр төрөөс яг энэ лүү үн төлбөргүй зардал гаргадаг тэр боломжийг л бий болох хэрэгтэй байгаа та. Энэ хүнд ийм хэмжээний хохирлыг нөхөн төлүүлээч. Сэтгэл зүйд нь учирсан хохирлыг. За дээрэс нь хоошид одоо энэ хүн хэвийн амьдралдаа уртл нь байх хста тэр зардлуудыг нөхөн төлүүлж чадах юм бол эн төрлийн гэмт хэргийг бас одоо цаашгаа гарахгүй байхад тодорхой хэмжээний нөлөөг үзүүлж чадна. За бид нар гэмт соогч судлалын үндсийн төв дээр ирээд байгаа. Тэгэхээр учир юу гэвэл энтхий нийгмийн ажилт нь бол бидэнд бас ярьслаг өгөө ар гэрийнхэн зөвшөөрсөн учраас боломжтой гэж хэлсэн. Харамсалтай нь бол эдний удирдлагууд захиргаа нь бол хүнээ ярьслаг өгүүлэхгүй гэдээ байгаа. Тэгэхээр бид учир байдлыг орж танилцуулаад ойлгуулад яриа өгөөч гэдэг хүсэлт тавий гэд ирж байгаа. Ингээд дотгошоо оръё. Баттөгс захирлын өрөө аль вэ? Баттөгс юм чинь ийшээ гээ. Үнсэл хийжээс явж байгаа.
Бид нар ерөнхийдөө энэ нэг их сурвалж гээд эрен сурвалж байгаа нарыг нэвтрүүлж бэлдтий. А танаа эрүүл мэндийн байгууллагын хувьд бол тэр хохирогчийн эрүүл мэндийг одоо хамгийн түрүүнд хүлээж авч туслан дэмжлэгээ үзүүлсэн анх бол ирэхэд ийм байсан. Бид нар ийм ийм эмчилгээ үйлчилгээ хийлгээд ингээ гаргасан. А сэтгэл зүйн ийм байсаа гэдэг дээр л хариулт өчөөчөө л гэж байгаа. За яг би тэгвэл даваасрын гээд нийгмийн ажилтнаас нь яваад яраага авчий тэх үү? За за. Захирааны зүгээс бол тэрэнд нэг шах боломж байна. За. Энэ хүний биеийн байдал, нөхцөл сэтгэл санааны байдал ямар байсан, одоо ямар байгаа юм те хэд хэдэн удаа бас уулзаж зөвлөгөө өгч бас хамтарч ажилласан гэж сонссон. Аа. Яг гоо би мань бол нэг юм бол ажлын байрны дарамт шал те. Дээд тушаалтны дарамтанд орсон. Тэгээ манай эмчлэг дээр бол 25-нд өглөө 7 цаг үед ирээд тэгээд бид нар бол хүн таалгаанд ороод юу ч ямар шуулцах боломж байхгүй хараа мэдээллийг бас жоохон хожимдож аваад нөх хүлээ авахаар нааш дамжиж ирээгүй шууд ирээл л нөх хүлээ авахаар 0 дууж алд байшаа бүх юм гарчлаа гээл юм я хаалгаар шууд яртаа хаалгаа гээл ерсхэр ороод тэгээд л хаалгаар ирсэн билээ. Аа тэгээд яг 29-нд уулзахд бол тийм юу айгүй хүнд байдалтай тэр юу ч ингэ эмгтээчүүд талаас аж тэр хувийн талаас аж тэр зоо сэтгэл санаа юу гэсэн үг дуурахгүй. Аа тэгээд ингээл хүзүү, аа муруул, хамар, дуух ерөөсө бүх юм ингээл хаацсан, чингцэн, ингээл хоолойг нь боомлцоо, хөх хэрэг болцоо. Хүнээс яаж тийм бүр амар одоо хүчрхийлэл те, тийм там, тийм юу гардаг байх юм. Шууд ингээл бид нар дээр бүр анх удаа тийм байдалтай хүрч байхгүй. Тэгээ манай дээр чи 9 сарын 25-нд ирээд 10 сарын 7-нд гараад аа тэгээд нэгдүгээр эмчлэгт бас очиж хэвтээд тэгээд хувийн эмчлэгт хэвтээд тэгээд хамгийн сүүлд 1 сарын 24-нд л халханд орсон гэж сонссон. Хоёр дахь орох шаардлага гарсан байна тий. Тий, хоёр дахь орсон. Яг ингээ асарч байгаа бодит байдлыг бол би 4 удаа очиж уулцсан. Энэ ямар асарга эмчилгээ юу шал яг л нэлх хөгч шиг тий. Ингээл хэвтрийн дэглэмтэй доор нь дивсдэг памперс дивсэн. Тэгээд памперс ингээ цаг тутам цойлно. Ингээ гуурс ихээр одоо нуу тэр нуу савны ургалт юу нэг ингээ нэс олч мэдээчлээс ерөөс ингээд нэг 3 сараа бас гадуур нь ингээд те өвтгөн шингээ ер нь бүх юм гараад ингээд тэгээл ер нь яг л нэрээ хөвчих арчилгаатай байсан. Тэгээ яг жирийн хүн шиг бол болоход бол нэлээд цаг хугацаа те шаардах баг. А одоо тэгээ яг шүүх хурал дээр үнэхээр те а одоо яг бодит байдлыг нүдээр хараад яг ямар байдалтай байсан бэ гэд хэлнэ гэх юм бол яг гэрчээр оролцож байна. Эдний байгууллагын бол энэ нийгмийн ажилтын ингээд кейс файлгийг үүсгэж ажилтсан байна. Энэ нь бол үнэхэрийн оо тухайн гэмтлийн эмнэлэгт ямар нэгэн төрлийн гэмтэл аваад ирсэн хүн ямар шалтгааны улмаас үнэхэрийн энэ гэмтлийг авбаа гэдгийг бас тодруулахад хууль хяналтын байгууллага энэ ажлаа үнэн зөвөр оо шүүхийн шатны шийдвэрлэхэд бас хэрэг болдгийг нь дамжиггүй. Тэгэхээр бидний өнөөдөр хийж байгаа их сурвалж нэвтрүүлгийн гол оо хөндөж байгаа асуудал бол Төв аймгийн Баян Чандманд болсон бэлгийн хүчрхийл дүрцэн эмхтэй асуудал бодит байдлаа яг юу болсон бэ гэдгийг л бид одоо ингээд эрен сурвалжлал яваад байгаа. Эдний дэрхээс өмнө хоёр чимлэгт хандсан байдаг. Харамсалтай дээр эмэлгүүд бол хүлээж аваагүй, тусалцаа үзүүлээгүй. Ер нь бол эмчнэр эмнэлгийн байгууллагын хэлж байгаагаар бол энэ хүний хувьд бол 60% хөдөлмөр алдалтын чадвар алдсан гэсэн эрүүл мэндийн төсөл байдал бол гүрэв тогтоолгосон эмэл байдалтай байгаа юм. Тэгэхээр энэ үйл явдал хэрэг явдал босны дараах нэг өөрт төрсэн хүний нэг мэдрэмж имзэглэл бас байгаа тий. Тэгэхээр өөрт чи яг ямар байсан бэ? Одоо яг ингэж асуух нь хэцүү байгаа боловч чам ч гэсэн хариулах хэцүү байгаа. Гэхдээ үзэгчтэй бас бодит мэдээлэл өгөхөөс би асуугаад байл та. Тэр үед маш их айсан л байсан. Айгүй их айсан. Тийм шоконд л орсон байсан. Айгүй их айсан. Ямар ч ингээд хоолоо гарах тэнхлэггүй болчихдээ юм лээ. Ямар ч ярилээ гэсэн тийм бүр хоолоо гарахгүй. Айсан байдалтай, тийм л байдалтай болчихсон. Тэрээр амьдараа тамлуулсан гэж хэлчихэд хатуухан сонсогдорч, болсон үйл явдал бодит байдалтай ийм л байсан гэж ярьлаа. 2 жил шахуу хамтран ажилласан удирдах албан тушаалтнуудын зүгээс ийм аимшигтай үйлдэл хийн гэж хэн санах вэ? Тоглоод л дууцсан юм. Архиучсан болохоор юу ч санахгүй байна гэж мэдүүлэх эдгээр хүмүүс бүгд л эхлүүлсэн амьдралтай эхнэр хүүхэдтэй хүмүүс. Тэгээд яаж ийм үйлдэл хийж чадваа гэдэг асуулт хариултаа хүлээсээр байгаа. Энэ суманд ирээд
мэдээж сайхан амьдрий, сайхан ажил төрөл хийгээд бай гэсэн. Гэвч одоо үнэхээр ийм зүйл болно, үнэхээр төсөөл бодож байгаагүй айгүйх харамсалтай. Айгүйх маш их гомдолтой.